Нүгэл хэмээ маяг гэлжнүүдэн тагдахгүйгээр нүцгэнгийн гоо сайхныг багтая. Шилэг завхаа, шунаг дочоллыг цааш нь түлхэж, шолдон биен тэнгэрүүлэг сайхныг алдаршуулый. Янаг мэн чий хувцаан тайлаач. Ялгаа байхгүй өмдөө бас тайл. Ядуу фуру... Бандашгаач бүр үлдээ. Яг л бүгдийн бүр бас нүцгэлээ тайлаад миний урд нүцгэлээ зогс. Тэгээ бүжгэл, эргэлтээ бүжгэлээд тэгээ цохор үсэр. Тэгээд нис. Тэгээд гадаа гаргаад жом тэ тоглол. Жом, шаргуул мургуулчуд тэ найз бол тэнэг юм шиг.